Энэ та бүхэндээ би өөрийнхөө багийн 3 гишүүний нэрийг танилцуулъя. Энэ бол одоо манай Инх хамгийн гишүүн байна. Улсын хурлын дэд дарга Инх хамгийн. Улсын хурлын гишүүн төс өчм үчний сайд Даваа Сүрэн байна. Улсын хурлын гишүүн манай Мөхбатар байна. За энэ 3 залуугаа би дахин нэрийг дэвшүүлсэн. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд их хурл дээр сайн ажилласан. Засгийн газраас явуулж байгаа бодлого үйл ажиллагааг дэмжсэн, шударга ёсны төлөө тэмцсэн бас ийм олон шалгуурыг хангасан. Бүсгэл аймгийнхаа төлөө ажилласан. Аймаг орнуудгаа өнгөтэй өвдөлтөд өөдн татхын төлөө зүтгэсэн. Тийм учраас одоо энэ удаагийн парламентд дахин нэрийг дэвшүүлж байгаа та бүхэн маань бид бүхнийг багаран сонгож өгөөрэй гэж хүсэж байна.